Жилд хэдэн төгрөгийн орлого олж ямар автомашин унж хадгаламжинтай хэдэн төгрөг хийснэ бусдад тоочхыг хинч хүсэхгүй нь мэдээж. Гэхдээ энэ бол төрийн өндөр дээд албан тушаалтнуудын хуулиар хүлээсэн үүрэг нь байдаг. Гишүүдийн тайлан үнэн шударгах тусам тэр хэрээр ард иргэдийн итгэл үнэмшил нэмэгдэнэ. Ийм ч учраас бид өдөр бүр тавхандээ эрхэм гишүүдийн хөрөнгө оруулалтын өсөлт бууралтыг сүүлийн 3 жилээр нь харьцуулан үзүүлж байгаа. Улсын хурлын гишүүн Цогтын Батбаяр өнгөрсөн онд 10 сая төгрөгийн орлоготой гэж мэдүүлсэн байна. Түүний хувийн орлого нь сүүлийн 3 жилд өссөөр байгаа юм. Гэр бүлийнхэн жилийн орлогоч мөн эдэл өссөөр 7 сая төгрөг болжээ. Хоёр орон сууцтай гэж мэдүүлсэн, үнийгээ 86 сая орчим төгрөгөөр үнэлсэн байна. Хувьд автомашингүй харин 2008 онд 15 адуутай байсан бол 2 жилийн дараа 10 адуутай болжээ. Өмчилсэн газаргүй үрзэл болоод хадгаламж ямар нэгэн эрх лицензгүй. Гант Ченко Турбюрио, Улаанбаатар зочид буудал, Зоос банк, Гов, Апу компаниудын хувьцаа эзэмшдэг гэж мэдүүлсэн байна. Улсын хурлын гишүүн Гард Хүүгийн Баярсайхан эмч мэргэжилтэй Эколог компанийн захирлаар ажиллаж байгаад 2008 онд улсын хурлд сонгогдсон. Хувийн орлого нь 2008 онд 46 сая төгрөг байсан бол 2010 онд 36 сая орчим төгрөг болсон. Харин гэр бүлийн орлого нь 2010 оны байдлаар 234 сая төгрөг байна. 6 орон сууцтай эдгээрийгэ 355 сая төгрөгөөр үнэлсэн. Баярсайхан гишүүн 2008 онд Infiniti 36 Benz S550 гэсэн 2 автомашинтай байсан, харин 2009 онд 1 автомашинтай, 2010 онд дээр нэмж Chevrolet-тэй болсон. Автомашинуудаа нийтд нь 170 сая төгрөгөөр үнэлжээ. 70 бод 500 бог малтай, мал сүргэн 53 сая төгрөгөөр үнэлэгдсэн байна. Сүүлийн 3 жилд хин нэгнээс томоохон бэлгэсэлт аваагүй гэж мэдүүлсэн, шууд алтоойг харьцууллаа.